Басар ер нь зардал юм байна. Байдгийг маань барчих юм байна. Бантам чих мах халга бараг л могоо шээрлэх юм байна. Дөрөвт хүртэл тэсэхгүй юм байна. Хумсаач мэрээ дуусах юм байна. Өвөл нь хүртэл дуусах гээд байдаг. Өмдний ч мөнгө үлдэхгүй юм байна. Аж. Би чамайг чирдэг шиг могой чамайг чирэхгүй. Аха. Байж. За, одоо арай амьдралтай санаа. Сонс. А, За. я. Босс чимхэд зараад, мартаа сарнаа дараад, жаахан ашиг гаргаад, цэргийн баяраар шатаад. Ха, шатах юм байна. Хай, нэг л хордгоо. Бра, чи шатаа. Би юу? Өндөг авч дармаар юм байна. Тахиа болгоод зармаар юм байна. Чихэр бөөнд чамаар юм байна. Хүүхдийн баяраар зармаар юм байна. Давуу торго цуглуулмаар юм байна. Наадмаар дээл хиймээр юм байна. I was born in Ethiopia. Хотлаа, энэ удлаа. Shit like that. Явахгүй байна. Хай, ямар нэгэн өөр мөнгө олох юм байна уу? Оо, байна шүү. Капитал банкнд хадгаламжийн хамгийн том аян байна. Хагас тэрбум төгрөгийн сантай хадгаламжийн аян байна. Шинээр нээсэн, хугацаа сунгасан, орлого нэмсэн 100 мянга тутамд эрхээ аваад оролцох юм байна. Ах? Хамгийн гол нь 3 сарын 31-нд дуусах юм байна. Сар бүр 23 харилцагч 3 сая авсаар байна. Хугацааны эцэст 9 харилцагч тус бүр 23 сая төгрөг авах юм байна. Нийт 124 харилцагч хагас тэрбум төгрөгийн эзэн болох гэж байна.